Монголын катодын зэсний анхны үйлдвэр Эрдмийн цахилгаан монтажны хатуу зөөлөн нийлсэн 40 гаруй төрлийн утаснаас гадна уртасгагч залгуур үйлдвэрлэж эхэлсэн нь зах зээлд гарсан даруйдаа хэрэглэгчдийн талархлыг хүлээж байна. Тэдний катодын зэс нь нэмэх 99,999% цэвэршилттэй байгаа нь Лондонгийн металлын биржийн А зэрэглэлийн чанарын шаардлагыг хангадаг бөгөөд олон улсад нэр хүндтэй Английн Alex Stewart Assayers компани баталгаажуулсан юм. Зэс молибдены хүүдрийн олборлолт баяжуулалтаараа Ази тивдээ томоохон тооцогддог Эрдэнэт үйлдвэрийн уурхайн хаягдлаас цэвэр зэс ялган авах туршилтыг тухайн үеийн Эрдэнэт үйлдвэрийн захирал Отгон Билэг агсан хийсэн нь 23 жилийн өмнөх явдал бөгөөд энэ нь Эрдмийн компанийн үүтгэл байсан юм. Бид бүхний нэрлэж занснаар уурхайн хаягдал гэх балансын бус бага агуулгатай хүдрийн овоолгоос хөхрийн хүчлийн сулруулсан уусмал ашиглан катодын цэвэр зэс гарган авах энэхүү туршилт амжилттай болсноор Эрдэнэт Mineral Solution буюу Эрдмийн компани байгуулагдсан билээ. Монголын үндэсний шилдэг 50 аж ахуйн нэгжийн нэг тус компани нь энэ жил 20 жилийнхээ ойгийн энэхүү шинэ бүтээгдэхүүн, шинэ брэндтэй угтаж байна.